Үзэгч та бидний үйлчлэлс сурсан Солонгос Гуанжу барааны дэлгүүр нь амар цагийг тохиолдоод бүх бараандаа 10% хямдрал зарлалаа. Мөн 50,000 төгрөгнөөс дээш худалдан авалтанд хөнгөлтийн картыг бэлгэлж байгааг дуулгая. Тус дэлгүүрд эмэгтэй Oxfall Ajubuk, Савих, Урт Богино шин загварын пальто, Цуб болон Бэрүүхэн өмд Хавар намрын үсгээтэй урт өрөөтэй эндэн уултай гутал пүүзгээд шин шинэлэг бүхний худалдаалахаас гадна гоёл чимэглэлийн зүйлс болох эмэг зүйл, ингрийн зүйл, цаг гээд бүсгүй таны хувцсан тохирох гоёлын зүйлсийг худалдаалж байна. Солонгос Гуанжу барааны дэлгүүр нь гэр бүлийн бүхэл хэрэгцээт бараа бүтээгдэхүүнийг нэг дор худалдаалдаг гэдгээрээ та бидэнд танигдсан. Хямдралтай худалдаа 100 хоног үргэлжлэх тул үзэгч та яраарай. Хаяг 3 дугаар цэцэрлэгийн замын ар талд байрлах 48 дугаар байрны П1 давхар, харилцагуутаас 99 тэгдөрөө 34 91.